хүмүүсийн хэмжээгээр бол 28% илүү өнгөрсөн харьцуулал их экспортлсон. Харин нэг яг долларын орлого нь бол 2% буурсан. Гэтэ бид нар харахтаа нүүрсний зах зээлийн ирээдүйн төв байдал ямар байх вэ гэж харах нь чухал. Тэгэхээр энэ хит хитэн зүйлс хамаарж байгаа л да. Би яагаад нүүрсч яриад байгаа хэрэг манай экспорт 92% нь бол долларын бүтээгдэхүүн байдаг. Энийн дийлэнх нь нүүрс. А нүүрсний орлогоор бид нар төлбөрийн тэмцлээ, за худалдааны тэмцэл гэх мэт нь бүх зүйлүүд орж ирдэг. Хятад улс хамгийн том одоо хэрэглэгч нүүрсний. Хятад улсад ч өөрөө бол 2 тэрбум тон нүүрс ашигладаг айл жилдээ. Энэ чинь болоод нэг өсөнд манай 5 тоо гэж 3 жилийн дотор л тэр чигт ашигласан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Хятад улс өөрөө нүүрсээ юунд дээр дийлэгт ашиглаж байгаа мэдээч. Ирчмөч 2 дахь нь бол гай айлгуулгад кокс нүүрс. За энэ байдлыг хараад тахт бол 2040 он хүртэл Хятад улсын одоо нүүрсний хэрэглээ өснө. А тэгээд тогтвортой орчин очно. А өнгөрсөн онд бол 2023 онд бол Хятад улс 476 сая тонн нүүрс импортоор авсан. Үүнээс одоо 70 сая тонн Монгол улсаас авсан. А энэ онд бол шинжиж талбар нэг 450-аас 500 сая тонн нүүрс импортоор авах гэсэн тийм одоо төлөв байдал гаргаад байгаа юм. А нүүрсээ юунд ашиглаад байгааг харах хэрэгтэй. Тэгэхээр хоёр зүйл хятад ашигладаг. Нэгдүгээр нь бол гаан хайлуулаад энүүгээр тэрүүгээр одоо дэд бүтцийн хөрөнгө оруулалт хийж байгаа. Мөн одоо байшин барилга орж байгаа л та. Яг нь хятад улсын юм болол юу нэ үйл хөдлөх зах зээлийн тодорхойгүй байдалд үүссэн байсан өнгөрсөн онд. Гэтэ энэ жилд бол төр засгийн бодлого нь илүү тэрээга одоо засах нэг осны эдийн засгийн өсөх тийм байдалд орулж байгаа. Ямар бодлого баримталж байгаа вэ? Нэгдүгээр нь бол юу хоосон зарагдаагүй байрнуудаа ерөөсөө орон нутгийн удирдлагуудаа хятадын төв засгийн газарт даалгавар өгөөд тэгээд худалдаж авсан. Нэгт. Тэгжээч нэг гатсан баг хөрөнгөийг эргэлт нь орлоо. Хоёрт нь бол юу вэ? Одоо газар худалдаад авсан байдаг. Одоо үйл хөдлөх бизнес эрхлэл байгууллага компаниуд. Гэхдээ тэрүүнд барилга бариаггүй байгаа. Түүлд тэр газар нь эргээд төр нь худалдаж авсан бас тийм бодлого баримталж байгаа. Мөн ойролцоогоор 50 компани юу гаргаад лист гаргаад тэгээ үйл хөдлөх холбоотой үйл ажиллагаа эрхэлдэг хамгийн том 50 дотоодын компани аа. Үүнд 4 340 тэрбум доллар болол шууд одоо баг хүүгөө зээл олгож байгаа юм. Тэгэхээр бол тогтворчлох гэж арамж авч байгаа зүйл дээ. Энэ бол ямар нэгэн байдлаар ямар ч эдийн засгийн өмнө хийж аваагүй тийм том алхам үү зарж болно. Хятад улс ч одоо хөгдөж байгаа улс орнуудын нэг хэчнэ. Хичнээн хаддлын 2 дахь эдийн засагч гэсэн. Тэгэхээр одоо яг хөдөө орнот амьдардаг иргэд болон одоо хотод амьдардаг байранд амьдардаг иргэдээ одоо коэффициент нь харахад бол хөгжсөн улс орнууд Англи, Америк, Европ, одоо Япон бол 84% дунджаар одоо орон сууцтай амьдардаг. А 16% нь бол юунд амьдардаг? Одоо хөдөө орнот амьдардаг. А хятадын коэффициент харахад бол одоогор 60% нь хотод амьдардаг. Үлдсэн 40% нь бол хөдөө орнотод амьдарч байгаа. Тэгэхээр хятад улс яалтчгүй 80% л хүрхий. Ахиж одоо 20% дэжлэн гэсэн үг одоо орон сууцных нь одоо нийлэлт нь. Тэгэхээр энэ бол цэвэр манай кокс нүүрсний экспортод эрг нүүл авчирна. За энэ жилдээ багтаагаад бид нар бол юугаа төмөр замын холбоотой гэж үзэж байгаа. Гашуун сухад бүлэ ханг мандлын. Тэгэхээр бол манайх бол эрг жилдээ бол одоо юу гэдэг вэ? Бараг 100 сая тонн ч гэсэн нүүрс экспортлох болцоо нэгтэн. Зисний үн бол одоо дэлхийд одоо байгаагүй өндөр түвшинд байгаа гэв. Энэ бол цэвэр одоо хоёр зүйлд хамаарлаа та. Тэр нь бол электрон машин болон сэргээгч мөч. Электрон машины борлуулалт бол нийт борлуулж байгаа машинууд нь 20% нь явж байгаа л та. А тэгээд нэг ийм үзэлт өгдөг. Нэг машин үйлдвэрлэхэд электрон машин үйлдвэрлэхэд 270 кг зис ашигладаг. Энгийн машин үйлдвэрлэхэд бол 20 кг зис ашигладаг. Тэгэхээр энэ тоонод харахад бол зисний одоо хэрэгцээ нь бол байгаад байгаа. Тийм болохоор эрэлт нийлэлтэнд харахад бол үнэн нь харьцангуй өндөр байх гэдэг төлөв байдал харагдчихлаа. Америкчууд бол энэ жилд ямар ч бодлогоо хөөгөө бууруулахгүй гэсэн тийм мессеж төв банкны ерөнхийлөгч нь өгсөн. Тэгэхээр эргэжилж гэсэн эдийн засгийнхаа өсөлтөө бол энэ жилд харьцуулах хамаагүй багасах. Энэ жилд ч гэсэн бол 1.2% өсөх байх тийм л одоо зорилго төвшин тавьсан л та. А Монгол банкны хувьд бол манай Монгол улсын эдийн засгийн харьцангуй тийм динамик жижигхэн гэдэг жижиг өөрчлөлт орохоор тохирол өөрчлөлт шууд нөлөөлдөг. Төв банк бол Монголын төв банк хүүгээ буулгасан 11% оруулсан. Энэ бол цэвэр инфляцтай л холбоотой та. Яагаад гэвэл өнөөдрийн байдлаар инфляц бараг зорилт төвшөндөө өрчөөд 6.4%.
Тэгэхээр төв банкны бодлого бол юм 6 хүртэл хамгийн автоматик гэж харж байгаа. Яг хөгжиж байгаа улс орн манай абсолют эдийн засгийн өсөлт бол 7.8 байсан. Тэгэхээр үн толбодоор юу бол бууруулсан л да хөөе. Тэгээ үүнийг энэ каналаар дамжуугаад одоо юу зээлийн хүүний хүүж буурах гэм болцоо нэгдэн. Яг бол банкуд өнөөдөр байлаар 8 их 8 төгрөг төв банкны үнцээс худалдаад авсан байгаа. Тэгтэр бодгоо хүүгээ бууруулбал нөгөө төв банкны үнцээс нь хүүн өөр 10% төрнө. Яг бол үндсэн төв банкны одоо Монголын төв банкны мөнгөний бодлого хэрэгсэл бол бодлогын хүү бодлогын хүү бол 2 имэйл илэрхийлдэг. Монгол банкнаас зээл авъя гэвэл бодлогын хүү дээр нэмэх 1%, төв банкны үнэ цаасан гэвэл бодлогын үнэ цаасах 1% гэдэг. Тэгэхээр одоо банкуд төв банкны үнэ цаас авснаас арилжааны зээл болгоод ялангуяа хөрөнгө оруулалтын зээл болгосны илүү одоо цогцтой гэж харуул зээлийн хүү автомат буурах магадaltaй яагаад гэвэл зээлийн хүүч гэсэн ханьч гэсэн бүгдээр эрэлт нийлүүлэлтээр зах зээлийн эдийн засгт явдаг болох. Гадны банкыг Монгол улсад оруулж ирэх шаардлагатай дотор боддог. Тэгээ хууль эрх зүйн орчинд нээлттэй байгаа. Бүх хууль эрх зүйн орчин. Харин харамсалтай нь нөгөө гадаадын банкуд Монгол улсад орж ирээд бизнес хийх гэм сонирхол нь бага юм л да. Энэ нь бол цэвэр одоо бусад улс орнуудын төв банкуудтай холбоотой. Яагаад гэвэл одоо Америк болон Европын холбоо, за Азийн том том улс орнуудын эдийн засгийн төв банкны хүүн бол дэлхийд түгэн байгаагүй өндөр түвшинд байна. Энэ бол цэвэр нөгөө нэг ковидын дараа нийлүүлэлтийн гинжний инфляцтай холбоотой. Тэгээд ер нь ямар ч төв банк бол инфляц бол номер 1 асуудал гэж үздэг. Ажлын байр болон эдийн засгийн өсөлт хоёр дахь асуудал. Тийм болохоор одоо төв банкныхаа хүүгээ өндөр байлгаж хагаад арилжааны банкуудынхаа бүх одоо илүүдэл мөнгөний өөрөө татаад байгаа л та. Тэгээд эдийн засгийн нэг нь унтаа байдалд орулж хагаад тэгээд нөгөө инфляцад авах гэдэг. Тэгэхээр нөгөө нэг арилжааны банкуудад нэгдүгээр эрсдэл хийх тийм юу байхгүй, сонирхол байхгүй байна. Хоёрдугаар төв банкны хүүн өндөр болох, төв банкны үнэ цаасынх нь хүүн өндөр гэсэн үг. Тэгэхээр тэнд нөгөө баг эрсдэлгүй төв банкны үнэ цаас бодлож авах нь л ашигтай. Гуравт нь бол илүүдэл мөнгө байхгүй байгаа танилаа дэлхийн зах зээлд. Дотооддоо ярих хэд хэдэн бас бид анхаарах зүйлүүд байгаа юм. Ялангуяа одоо төв банкны талдаа за M2 бол мөнгөний нийлэлт бол 38 их найд хүрсэн. Тэгтээ бол бид нар бол зээл харах хэвээр хэрэглээний зээл хайрцан гоон дээр байгаа тэнэ хөрөнгө оруулалтын зээл бол яг одоо хангалттай төвч нь гарахгүй байна гэхдээ дотоод. Хоёрт нь бол манай гадаадын хөрөнгө оруулалт бол яг эдийн засгт дотоодын бүтээгдэхүүнд харьцуулахад бол хайрцан гоо бага байгаа нэг 20% зөрөх байгаа даа. Аа хөгжиж байгаа улс орнуудын харахад бол энэ нь 40-60% байжээч одоо эрчимдээ хөгждөг. Ялангуяа манай гадаад цэвэр активт эрг нөлөө үүтгэлтэй. Гэтэл яг манай гадаад цэвэр актив бол өнөөдрийн байдлаар нэг 9 их найд төрөг байгальтай. Энэ бол харьцангуй эрг үзүүлэлт. За эрсдлүүд юу гэх юм мэдээж одоо байгалийн гамшиг байна. За сая өвөл бид нэр зуудаар маш их хэмжээний мал алдсан. Энэ бол бас эдийн засгийн сөрөг нөлөө авчирч байгаа. За 100 үер болж магадгүй гихмичлэнд одоо байгалийн эрсдлүүд байгаа гамшиг. Гэтэл энэний бүхнийг бид нар учралж хараад бас төлгөө хийх нь зүйтэй л дотроо бодож байгаа юм аа.